Сахалтай байгуулийн чин дараа байж үнсээ байвал яах вэ хөө хөө хөө. Биш үү хэлж байгаа бид юугаа хийх вэ? Босч тэмцвэл дээргүй юу дээ хөө. Биш үү хэлж байгаа бид юугаа хийх вэ? Босч тэмцвэл дээргүй юу дээ хөө. Чихийг хөлгөсөн джентльмен залуу зочид буудалд өрвөл яах вэ хөө хөө хөө. Зориггүй шинж заа гэх юм уу? Зогсож тэмцвэл дээргүй юу дээ хөө. Зориггүй шинж заа гэх юм уу? Зогсож тэмцвэл дээргүй юу дээ хөө. Хөдөлөг авиртай сургуулийн чин багш бүрхий үчээ дуудвал яах вэ хөө хөө хөө. Чихийг хөлгөсөн джентльмен залуу зочид буудалд өрвөл яах вэ хөө хөө хөө. Бүтээн.